асуудал. За үндсэн хуулийн хэлэлцүүл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэлэлцүүлгийн явцад бол бас энэ нутгийн өрөө удирдах ёсны эрхцөө үндэс, энэ засаг захиргаа нутгийн төсврийн нэгж түүний удирдлагын тухай асуудал, хот тосгоны эрхцөө байдлын асуудал бол бас амаргүй нөхцөл байдалд хилцэгдэж нэгдсэн ололтын төрөд ингээ батлагдсан л да. За энэ үндсэн хуулийн одоо үзэсгэлэнд нийцүүлсэн ийм өөрчлөлт орж ирж байна. За мэдээж хууль санаачлагчид бол болоод ажлын хэсгийнхэн бас нэлээд одоо зарчмын шинжтэй өөрчлөлтүүдийг зоригтой оруулж ирсэн байна. За үүнийг нь бол дэмжиж байна. За одоо энд бол орон нутгийн улс төрчлөлтийг одоо багасгах зорилготой сум дүргийн иргэдийн хуулийн төлөөлөгчд улс төрийн намаас нэр төвшүүлэхгүй байх, бүх шатны иргэдийн хурд улс төрийн намыг төлөөлсөн бүтэц байхгүй байх гэх юм уу. За засаг дараа улс төрийн намын ашиг сонирхлыг төлөөлөхгүй, илэрхийлэхгүй байх гэдэг юм чухал залтууд бас орж иж байгаа. За би энд бас хэд хэдэн зүйлийг бас тодруулчихъя гэж бодож байгаа. За үндсэн хуулийн хэлэлцүүлгийн явцад бид бас ажлын хэсгийнхэнтэй өрсөлдөөн гишүүд бас ярьж ойлголцож, протокол тэмдэглэж одоо асуудлуудыг бас дэмжсэн л дээ, тодорхой асуудлуудыг. За энэ дээр бол хот тосгоны иргэцэн байдлын хувьд бол бас нэлээд амаргүй нөхцөл байдалтай байсан. Өрсөлдөөн гишүүд яг ийм агуулгаар дэмжлээ шүү гэдэг протокол тэмдэглэж ажлын хэсгийнхэнтэй ойлголцоод ингээд одоо угаас уг одоо холбоотой заалтууд дэмжигдээд явсан юм байна. Тийм учраас бас энд ажлын хэсэгт өмнөх үеийн ажлаас ажиллаж байсан хүмүүс бас энэ хуулийн ажлын хэсэгт байгаа учраас би зөвхөн бас цогж хэлээд байгаа юм. За энд засаг захиргааны нэгж гээд нийтийн хэрэгцээ субъектуудыг бол тусгаар бүртээ ямар чиглэлтэй байхыг бол гаргаж ирсэн байна. За ажил үргийн хуваар бол зайлшгүй байх ёстой. А нөгөө талд нь хот тосгонд одоо яг ямар чиглэлүүд үлдэж байгаа вэ? Хот тосгонд одоо засаргааны нэгжээс шилжүүлж болох ямар ямар үргүүд байгаа юм? За энэ асуудлаар бас тодорхой хариулт амаар байна. За одоо Өсгөл аймгийн хатгал тосны тухай би тухайн үед бас ярьжсэн та бүхэн санаж байгаа бох. За одоо Сумаасаа нэг сумын баг мөртлөө, алгасны сумын баг мөртлөө Сумаасаа одоо илүү хүн амтай болсон юм томоохон баг. За үүнийг одоо сумын эрх хэмжээтэй байна гэж үзэж байгаа. Тодорхой энэ засаргааны чиглэлүүдийг одоо шилжүүлье гэсэн ийм ойлголтоор одоо дэмжигдсэн. Тэгэхээр одоо энэ хатгал тосны хувьд ямар эрх хэмжээтэй болох юм, ямар чиглэлүүд одоо шилжиж очих вэ гэдэг асууя. За нөгөөдгөө хот тосны хэрэгцээ байдлын хууль бас хэзээ орж ирэх вэ? За хот тосны хэрэгцээ байдлын хуулийг одоо батлагдахаар одоо илэн тодорхой болох байх. Гэхдээ энэ өнөөдөр энэ зохицуулалтаар хот тосны хэрэгцээ байдлын хуулиар одоо хатгал тосны асуудал, за мөн мөрөн одоо сум бол одоо хот болох боломжтой гэж ойлгож байгаа. За орон нутгийн гэдэг юм уу улсын чанартай хотын айл нэг нь болох байх. Энэ тохиолдолд одоо эдгээр зохицуулалтаараа засаргааны нэгжийн энэ хүрээнд хуулийн хүрээнд одоо ямар нэгэн асуудал үүсэж зохицуулагдахаар байгаа ёо гэдэг асууя гэж бодож байна. За нөгөөтэйгөр энэ хоёр дахь асуудал нь бол иргэдийн нийтийн хурлын даргаыг одоо хурлааны дарга гэдгээр нь оруулаад ирсэн байна. За мэдээж одоо энэ дээр яг тодорхой зохицуулалтууд байна л да. Өөрөөр хэлбэл сонгож болно, ажилласан хугацааных нь урамшуулыг сум дүргийн иргэдийн хурлын төсөөс олгож болно гэх мэтлийн заалтууд байна. Гэтэ иргэдийн нийтийн хурлын даргаыг одоо хурлааны дарга гэхэрэгэд явахаар ерөнхийдөө цаашдаа энэ чинь одоо хурлаан бол одоо тухайн бүрийн хурлаан дарч одоо бас даргачаа сонгоод явах ийм логик руу бас одоо яваад байна шүү дээ. Тийм учраас энийг бол одоогийнх нь бүтцээр ажилуулсан зүйтэй юм уу гэж би бодоод байгаа юм. Хурлааны биш, хурлын дарга гэдэг өдөөгийн бүтцээр явах зүйтэй байхаа. Ер нь бол багийн засаг дарга тодорхой чиглэлийг хэрэгжүүлж байгаа. Иргэдийн нийтийн хурлын дарга бол бас одоо яг практик дээр бол амьдрал дээр бол одоо маш олон чиглэлийг хэрэгжүүлдэг. Багийн засаг даргатай нийлээд одоо тэр баг орон нутгаар төрийн үйлчлэгээ бүхий л ажлуудыг зохион байгуулж байгаа юм хүн байгаа. Ийм учраас энийг нь бол хуучнаар нь явуулах зүйтэй гэж бодож байгаа. За энэ багийн иргэдийн нийтийн хурлын дарга нарт урамшуул өгөх шин салентай болгох зүйтэй гэж би бас бодож байгаа. Үйл ажиллагааныхын төсөв зардал нэг минут мөнх отох шүүнд нэмэлт 1 минут. За багийн иргэдийн нийтийн хуулийн дарга нарын хувьд бол одоо багийн засаг даргын цалингийн 30% буюу одоо ойролцоогоор 160 орчим мянган төгрөг нийл одоо ийм урамшуулт аваад яваад байгаа юм аа. Ийм учраас энийг нь бас хөтөлбөрийн үлсний доод хэмжээтэй уялдуулад шийдчихүүл яасан юм бэ энэ хуулиараа. Тэгэх юм бол 420 мянга болоод энэ цалинтай болно, хийх ажил нь тодорхой болно, үүрэг хариуцлага бас хүлээдэг энэ чиглэлд нь бас явуулвал яасан юм бэ гэсэн ийм саналтай байгаа гэдгийг бас хэлье. За энд бол олон асуудлууд байгаа. Яг хөө би бас асуудлуудыг бас бичгээр саналудаа өгчий. За энэ төслийн 58.34 дээр бас энэ аймаг сум нийслэл дүүргийн засаг даргад ялгүй байх гэдэг шаардлага тавигдаагүй байгаа.
Тэгсэн мөртлөө баг хорооны засаглалаар ийм шаардлага тавиад байгаа юм аа. За энийг бол одоо чиглэх хэрэгтэй байна. Одоо энийг одоо ялгүй байх гэх юм уу? Ял шийдгэр идэлж байгаагүй гэх үүдэр гэмчлэн гэдэг олон асуудлууд байна. За босоо асуудлаар нь бол би бичээр бас хэлцэр явж сандуудыг хэлье гэж бодож байна. Ям жаргал 84. За Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. За хот тасгантай холбоотойгоор мэдээж хэрэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бол тодорхой нэмэлт өөрчлөлт орсон. Энний дагуу бол ялангуяа концепцийн шинжтэй томоохон өөрчлөлтүүд орсон учраас энэхүү хуулийн төсөлд бол тодорхой яг тэр үзэл баримтлалын дагуу бол болгосон байгаа. За хоёрдугаар мэдээж та бүхэн таны яг хэлж байгаачлаа Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж гарсан, дагаж мөрдөж шилжих тухай хуулийн хоёрдугаар зүйл бүхэлдээ одоо таны яг тодруулж хэлж байгаа хот тасгийн асуудлуудыг бол тусгайлан зохицуулахын дагаж мөрдөх хугацааны асуудлыг бол зохицуулсан. Гэхдээ энэ зохицуулалтын дагуу бол яг энэ одоо дарааллаар л явж байгаа гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл энэ хоёрдугаар зүйлд ямар зохицуулалтыг хийсэн бэ гэхээр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний эрх удирдлагын эрх зүйн байдлыг холбогдох хууль тогтоомжийг батсны үндсэндээр тодорхой хот тасгуудыг байгуулах энэ болж болох эрх зүйн үндсийг бүрдүүлэхээр заасан. Тэгэхээр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн энэ өргөн барьсан төслийн 4-р бүлэг гэдэг энэ өмнө нь одоо яг ийм бүлэг байгаагүй шинээр бүлэг орсон бүлэг маань юу вэ гэхээр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын зарим чигүүргийг хот тасганд шилжүүлэхтэй холбоотой юм бүлэг ийм зохицуулт байгаа. Тэгээ энэ дагуу авч үзвэл таны яг дурдж байсан тосхны хувьд яах юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэй холбоотойгоор өмнө нь одоо хот тасганы хувьд яригдж ирсэн өнгөрсөн бараг 30 жилийн хугацаанд тасралтгүй гарсан маргаан үндсэндээ юм чиглэж ирсэн гэхээр хот тасгийн хэрн засаг захиргааны нэгж муу юм уу биш юм уу гэдэг л маргаан явж ирсэн. Тэгвэл энэ удаагийн 19 оны нэмэлт өөрчлөлтийн үр дүнд ямар зүйлийг бид бүхэн тодорхой олгосон бэ гэвэл хот тасган засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чигүүргийг шилжүүлэх гэдэг агуулгаараа засаг захиргааны шинжтэй чигүүргүүдийг шилжүүлж авах байдлаараа буюу засаг захиргааны нэгжтэй ижил энэ асуудлуудыг шийдвэрлэх юм а гэдэг энэ зүйлийг нэгэнт өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд явж ирсэн маргаан цэг тавьсан гэж ойлгож олно. Тэгэхээр дахиад нөгөө чигүүргийн асуудал энэ дээр гарч ирж байгаа. Тосгоны хувь тухайлаад авч үзэх юм бол ямар чигүүргүүд гарч ирэх юм бэ гэхээр нэгдүгээрт өөрийн чигүүрэг гэдэг энэ зүйлийг бол хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиар тусгайлаа зохицуулах бах. Нимх нь зарим чигүүрэг гэдэг дээр сумын чигүүргүүдийг шилжүүлж болохоор хуулийн төсөл тусгасан. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль магадгүй батлагдвал түүний дараагаар мэдээж хэрэг хот тасгийн эрх зүйн байдлын тухай хуулийг хилцэж болох эрх зүйн үндэс бүрдэх бах. Тэгээ энэ дагуу энэ процесс бол цаашаа үргэлжлээд явах аа. За бусад асуудлыг хизээ өргөн барьж хилцгийг бол хууль санаачлагчаас илүү тайлбар хэлэх болов уу гэж бодож байна. Баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо санал хураалт явуулсан санал хураалтын өмнө дэмжсэн дэмжээгөө гурав хэлж үг хэлж болно. Үг хэлэх гишүүн ярьсав. Нэг хамгийн гишүүн нар туслалаа. Асуултын хүмүүс. За дулам